Наач бас өндөр хийж шүү. Болтлоо агуулгын болчлоо. Манай засгийн газрын яг тулгуур баг нь болсон сайд нар маань тамгаа хүлээж авах энэ сайхан ёслолын үйл ажиллагаа болох гэж байна. Тэгээд цагаан эднийхээ дээжийг барьж байна. За, ингээд манай За, ингээд за, манай бас тамгыг танд барьж байна. Ажилд нь өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За, манай засгийн газрын гол чиглэлээ бид нар засгийн газар өндөр төрийн хамгийн өндөр одоо албан тушаалуудыг хасч явсан ажил хөдөлмөрийн ариун туршлагатай, улс төрийн том капиталтай, туршлагатай ийм хүн маань бас энэ ажлыг гардан хариуцах гэж болж байгаад ерөнхий сайдын хувьд би бас сэтгэл өндөр байгаа. Алзанхэр хадаг мөнгө аяга цагаан эдийнхээ дээшлээ барья. За, баярлалаа. За, танд ингээд амжилт хүсье. За, нэг шинэ яамныхаа ажилд нь өндөр амжилт хүсэж энэ бас Алзанхэр хадаг мөнгөн аяга цагаан эдийн дээшлээ барьж байна. За, баяр хүргэе. Хэлцлээ, энэ ажилдаа шууд орно. Манайс засгийн газрын хуралдаанаар бид бүхэн бас хэрвээ болж игэл төсвийнхөө тодотголын эхний маргааш өглөө Эрдэнэбат сайд бараг тодотгол дээрээсээ ахуулаад ингээд ажиллаад эхлэхэд бол бид нар бол би бас энэ хамт олныг та бас хайрлаж, дэмжиж, уриалж өөрөө бас түр чээж яваарай гэдэг энэ ерөөлийг өргөн зөвшөөрье. За, таны ажил бас өндөр болтугай. За, ингээд энд ярьж байгаа тийм. Ингээд за, ингээд та шилжиж ирж байна. За, амжилт хүсье. За, дахиад. За, миний хувьд бол бас өнөөдөр энэ сангийн яамандаа та бүхэнтэйгээ хамт 2000 оноос хойш хамтарч ажиллаж байсан учраас энэ учраас энд манай ганц бол хэлье. Тэгж явуулаа. Юу хийж Тэр тэгж авсан юм ойлгохгүй байсан. Салбаны чин зоригийг томилсон байгаа. Та бүхэн бүгдээрээ бол сайн мэдж байгаа энэ системийн байгууллагын хүн учраас үр эрхлээр сургуулийг тус тус төгссөн эдийн засгийн эрх зүйч мэргэжилтэй эдийн засгийн магистр. За, танд сайн хүсье. Төрийн өндөр хүсье. За, баярлалаа. Үүсэл аж ахуйн сайдаар Арднагийн Бурмаа томилогдсон байгаа. Тэгээ өнөөдөр яамны удирдах ажилтнуудад танилцуулаад тамга одоо гардуулах ийм ёслолын ажиллагаа болж байна. За, ингээд Монгол Улсын их сургууль 1992 оноос Удирдлагын хөгжлийн институт 1999 онд инженер, удирдлагын арга зүйч, англи хэлний орчуулагч мэргэжилтэй. 82-оос 1988 онд шинжлэх ухааны академийн физикийн хүрээлэнд эрдэм шилгээр ажилтан 88-аас 92 онд Мануэль фирм зохион бүтээгч инженер 1900 оны бүс зөвлөхөөр ажиллаж байсан бөгөөд 2012 оноос Монгол Улсын томилогдож ирж байгаа Бурмаа сайдад хүнс хөдөө аж ахуйн яамны тамгыг танд авчиръя. Шинээр байгуулагдаж байгаа засгийн газрын сайд нарыг өнөөдөр улсын их хурлын эргэж сэргээж. Байгуулсан. Тэгэхээр та бүхэн бол хаягаач солиогүй байгаа юм. Энэ Өвөрмаа аймгийн 10 жилийн мэх болон сургууль. За 94-өөс 2000 онд Монгол Улсын их сургуулийг 2003-аас 2005 за хувийн хэвшилд 17 жил ажилласан Монгол улсын одоо нэр хүндтэй Бандагын яамны хамгийг. За. Туслах юм. За, баярлалаа. Энэ урд нь төлөвлөсөн энэ ажлуудаа одоо гүйцээх, үргэлжлүүлэх ийм хариуцлагатай үүрэг та биелүүлэх ийм одоо үүрэг, хариуцлагатай үүрэг даалгаврууд байна. За, энэ засгийн газрын бүрэн эрхийн хугацаа дуустал бол 1.5 жил үлдсэн, энэ бол богино хугацаа. А гэвч одоо бас ажлын ихэд бас хангалттай урт хугацаа гэж ингэж бодож байна. Бодлоготойгоо танилцах, бодлогоо хэрэгжүүлэх юм руугаа энэнээс эхэлнэ. Тийм болохоор шийдвэрийн дагуу эрчим хүчний сайдаар томилогдсон Дашцэвэгийн оргид сайдыг та бүхэнд танилцуулж, тамга гаргах солилцох ажлын ажиллагааг бас хийхээр ерөнхий сайдын даалгавраар ирээд байна. Ингээд Зоригт сайдын онд Улаанбаатар хотын Сүхбаатар дүүрэгт төрсөн. 1967-оос 77 онд нийслэлийн 41 дугаар 2013 оноос Улсын их хурлын гишүүнээр ажиллаж байгаа. За, төрийн албанд за Монгол Улсын их хурлын шийдвэрийн дагуу Монгол Улсын эрчим хүчний сайдаар томилогдсон танд Монгол Улсын эрчим хүчний яамны тамгыг гардуулъя. Байнгын хороонд бас энэ салбарын ажил хийгээд та бүхэнд ирж байгаа. Тэгээ бид хамтарч ажиллаж чаднаа гэдэгт бол эргэлзэхгүй байна. За, баярлалаа. За, Бористай ажлын дээр хүсье. Дараа дараагийн ажлын За, ингээд хэдүүлээ гэсэн ингээд тасаг цагаар маргааш нэг.